Би хотын иргэн. Нүүдэлч уламжлалттай монголчуудын хувьд хүний олонлог хөршийн харилцаа гэдэг шин үзэгдэл байсан цаг саяхан. Харин одоо энэ бол улсын маань нийслэл Улаанбаатар. Нэг иргэний эрх нөгөө иргэний эрхээр хязгаарлагдах хариуцлага бол хотын дүрм. Зөв бодлого, хариуцлагатай иргэн энэ бол хотын дүрм. Улаанбаатар хотын хүн ам сүүлийн 10 жилийн хугацаанд 400-аас 500 мянгаар нэмэгдсэн. Хүн амынхаа тоог дагаадч тээврийн хэрэгслийн тоо нэмэгдсээр байгаа юм. Өнөөдрийн байдлаар зөвхөн Улаанбаатар хотод бүртгэлтэй тээврийн хэрэгслийн тоо 632 мянгаар хүрчээ. Энэ нь Монгол улсад нийт бүртгэлтэй тээврийн хэрэгслийн 54.1% эзэлж байна. Улаанбаатар хотын иргэдийн 85% нь төгжрлийг дээд хэмжээндээ хүрсэн, 86% нь нийтийн тээврийн үйлчлэл гэм үү. 76% нь төгжрлийг бууруулахын тулд зоригтой арга хэмжээ авах цаг нь болсон гэдэгтээ санал нэгдсэн тухай судалгаа гарчээ. Гадуур хэр төгжрлтэй байна вэ? Нийлэн байна шүү. Ер нь харж байгаад аль улсрал илүү төгжрлтэй байна вэ? Одоо л яг хэлтэв шүү. Одоо 9 сар хичээл их болоо л гэж бошиг. Мөн гайг байсан шүү дээ. Энэ 9 сард л их төгжрлтэй байдсан шүү. Усаа гин хичээл эхлэхээр л ерөөсөй байгаад хүчтэй шүү дээ. Зам дээр үсээ замын 5-50% өдөрт бол ер нь тэгэл зам дээр л өдөр хөнгөрч шүү дээ. Ягаад төжрин яг хувийн унаагаараа зорчиж байгаа вэ? Гэхдээ одоо тэгэл наандаж бодох чинь ковид юу чинь тэгээ нөө халдвар хамгаалалтын дэглэм дээрээс нь тэр ариун цэвэр одоо нөгөө нэг хүртээмжтэй чанар бол байхгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо явахад хэцүүлтэй. Одоо энэ ковид төвд ч одоо автосаар явж хэцүүлэх хэлтэй. Тэ. Тэгэхээр хувийн өнөө аймаг дээрэлтэй уусаа ирэл мэн талаасаа ч гэсэндээ хатуулсан сохом бол хүл мүл чилээд ядж явах төгжрэл удаа амир хэцүү байдаг хөөх. Тэгэл хүмүүс ч ингээд өөрсдөө машинтай явахыг бодно шүү дээ. Зүйтгүй автосны угаасаа суудаг шүү дээ. Өөрөө машинаар лайлуулах. Ер нь ямар шалтгаанаар автосны суудаг вэ? Замр үдстэй. Тэ тэгэл 1980-аад онд Улаанбаатар хотыг 400-аас 500 мянган хүн амтай байхаар төлөвлөж зохион байгуулалтуудыг хийсэн байдаг. Гэтэл өнөөдөр хотын хүн ам 3 дахин нэмэгдсэн автоцам төгжрэх томоохон шалтгаануудын нэг юм. Улаанбаатарчууд гээд ямар хүмүүс байх ёстой? Улаанбаатар хот 1994 онд баталсан нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиар зохицуулагдж өнөөдрийг хүрсэн. Тухайн үед хотын хүн ам 500 гаруй мянга байлаа. Харин өнөөдөр хот 1.5 сая хүнтэй болцоод байхад энэ хуулиар зохицуулах нь очир дутагдaltaй учраас нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг баталсан нь хамгийн том дэвшил юм. Хотын иргэдийн харилцаа, үйлчилгээний соёл, замын хөдөлгөөний соёл гэх мэт хотын соёлтой холбоотой асуудлыг хуулиар зохицуулах боломжгүй учраас иргэдийн санал оролцоотойгоор хот өөрийн гэсэн дүрмтэй болно. Замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч бүрт тодорхой хэмжээний дүрмийг зохицуулж, соёлтой боловсон хөдөлгөөнд оролцох нь бол энэ нь төвчрлийг бууруулахад нөлөөлөх хотын иргэний оролцоо болох учиртай юм. Сүүлийн 30 жил Улаанбаатар хотын хөгжилтэй холбоотой асуудал бол хүмүүсийн бодлогын гажуудалтай бодлогын алдаатай за норм нормативийн стандартын хэмжээг зөрчсөн байдлаар одоо газар болголтонч явсан. За дээрээс барилгын энэ одоо барилга барих зөвшөөрөл, зам барих зөвшөөрлүүд нь угаасаа энэний дагуу одоо явж хийгдэж ирсэн. Тэгээ үүнээс үүдэлт өнөөдөр шинэ хуу амын хэд их одоо нэгтршил за төвлөрөл бий боллоо гэдэг хэрэгтэй маш хөнгөлөлттэй зүйлүүд төвнөн зүйл. Тэгэхээр энийг засахын тулд нэгдүгээр нь оншин зүв тавих хэрэгтэй байна. Оншин зүв тавихын тулд энэ нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль гэдэг нь үндсэн хотын одоо яг энэ эрх зүйг зохицуулж байгаа хэм хэмжээг тогтоож байгаа хүчин чадал санхүүг одоо бас нэмэгдүүлэх нь гол бодлогын бичгээрээ бид баталгуулж авсан тал баяртай байгаа. За энэний араас одоо хотын дүрм стандартууд орно. Ахаа дээрэс нь одоо энэ цаг тоолын дараа эдийн засгийг дэмжих хууль эрх зүйн одоо бас шинэ энэ орчин одоо бас би боддоор би бол. Нийгмийн тулд ерөөсөө нэг номерт тул энэ төвчрлийг яаж бууруулах вэ гэдэг асуудал бол нийт Улаанбаатарчуудын одоо бодлогын асуудал, толгойн өвчин болсон байна.
Тэгэхээр хотын зүгээс, хотын зүг дарганы зүгээс бас хамгийн түрүүнд усны нэмэгдэж байгаа энэ 80 мянган автомашины хэрэглийг одоо яах вэ? Хоёрдугаарт одоо энэ хөдөлгөөнд оролцож байгаа төрийн албаа хаагчдынхаа одоо 48 мянган гаруй төрийн албаа хаагчд байгаа. Бүгдээрээ л дур бүрний одоо өөр өөр юмнаар ярьж байгаа. Бүгдээрээ хүүхдээ сургууль цэцэрлэгтээ хөргөдөг. За энэс үүдэл ер нь бол хүний хүрээлэн байгаа орчин амьдрал амьдарч байгаа орчноос шалтгаалж энэ төвчлөлийн асуудлууд бодтор одоо бий болсон зүйл. Тэгэхээр энэ одоо бодит үнэтэй бид нар нүүр тулж байна. Тэгэхээр энийг одоо жишээ нь бид нар бууруулах үднээс ялангуяа Улаанбаатар хотын хүн ам сая 500 гаруй одоо ингээд сая 664 төгч байна. Орж гарч байхдаа бараг сая 700 орчим байгаа. Тэгэхээр хөдөө орон нутгаас шижиж ирж байгаа төр орчин суугчдын асуудлыг бид нар яаж зохицуулах юм бэ? За одоо жишээ нь ингээд ялангуяа автомашины хэрэглэг өөрөөр төрөө хэлсэн. Анх төгч хэрэглэг гэж тийм ээ. Ялангуяа манай Улаанбаатар хотод бол ер нь нийтийн тээврийн одоо сонголтын асуудал бол бараг байхгүй. 2000 оноос хойш Баяр Тарган захин газрын үед нийтийн тээврийн одоо бараг шинжилтийг л нэг дөрөвтэй хийснээс хойш өлөгтэй ер нь шинжил хийгдээгүй. За хувийн хөвшил бас хувийн хөвшлийн оролцоотой. Ингээл одоо нийтийн тээврийнхаа нэг автобусны одоо зохицуулалтыг л үе үеийн зэрэг дарганаар хийсээр ирсэн. Тэгээ энэ үл хэ олон шалтгаан байгаа мó. Зүгээр шууд бууруулч нэгэд буурдаг бас зүйл өгтөөс бишээ. Төвчрэл яг энэ үеэс буюу 8 дугаар сарын сүүл 9 дугаар сарын ихэн үеэс эхлэн эрч имждэг. Оргил ачааллын үеийнээ сургууль цэцэрлэг эхлэх үеэр гэж ойлгож болох юм. Өнөөдрийн байдлаар 110 мянган гаруй сурагч автомашинаа сургуультай зөвлөгж байна гэсэн судалгаа гарсан. Энэ нь төвчрлийг бий болгох томоохон шалтгаан. Энэ мэтчлэн олон хүчин зүйлээс шалтгаалan автозамын төвчрэл бий болж байна. Одоо ихчлэн сургууль орж байгаатай холбоотойгоор за сургууль цэцэрлэг орж байгаа нөгөө гаднаа хөдөө орон нутгуудаас бас нааша чиглэсэн хөдөлгөөн гэл ингээл төвчрэл бий болж штэ тийм ээ. Үүсэж байгаа бол олон шалтгаанууд байна. Хамгийн том төвчрэл бий болох шалтгаан юу юм бэ? А нэгдүгээрт нь одоо ерөөх бас сурлын сургууль, ихтэй сургуулиуд эхэлдэгтэй холбоотойгоор. За хөдөө орон нутгаас бол нийтээ 80 мянган оюутан ирж суралцдаг. За сургууль цэцэрлэгийн одоо хөрөлцөө холбоотой хамран тойрох хамгийн сургах тойрох одоо тойрогтой холбоотойгоор бол нийтээ 110 мянган хүүхдийг бол тээвэр хэрэгслэр зөөдөг гэсэн юм тооцоо байгаа. За тэгээд мөн түншлэн сургууль цэцэрлэгтэй холбоотойгоор одоо эдийн засгийн идэвхжил явдаг. За сургуулийн одоо бэлтгэл ажил форм гэдэг ингээд ийм эдийн идэвхжил бизнесийн идэвхжил явдаг. За бизнес төрийн захиргааны хувьд бол бүх албан байгууллагууд ихэнх нь амарч байгаа гэвэл 9 сарын нэг нь бүгдээрээ зэрэг ордог. За энэ нь манай удирдлагын чанартай холбоотой асуудал байдаг. За ингээд ер нь бол хөдөлгөөний ачаал бол 7 сараас 8 сар шилжих энэ хугацаанд бол 2 дахь нэмэгддэг. За тэгэхээр мөн түнчлэн энэ дээр нэмэгдээд бол Улаанбаатар хотын төвжирлийн өөрөх нь одоо гол шалтгаан бол одоо хитэх машин явж байгаа юм асуудал байгаа. Манай хотын маань замын шүлжээний нэмэгдсэн хурд бол ойрын 10 жилд ердөө 18% нэмэгдсэн боловч автомашины тоо бол 234 мянгаас 650 мянга хүртэл одоо нэмэгдсэн юм тоо баримт байгаа. Тэгэхээр өмнөөс үүдэд бол хитэх машин одоо бий болсон гэсэн юм тооцоо. Улаанбаатар хотод бүртгэлтэй аж ахуйн нэгжийн 75.8%, ихтэй сургуулийн 95.8%, ерөнхий боловсролын сургуулийн 32.8%, хүүхдийн цэцэрлэгийн 47% нь үйл ажиллагаа явуулдаг. Гэтэл Улаанбаатар хот Монгол улсын нийт газар нутгийн 1.3%-ийг эзэлдэг. Энэ газар нутагт хүн амын талаас илүү хувь нь нийтийн тээврийн хэрэгслийн 54.1% нь хөдөлгөөнд оролцож байгаа юм. Одоо яг нэг 8 сарын төсөл чинь бас төвчрлийн бас нэг яг эхлэл хэсэг шүү дээ. Төвчрж эхэлж байгаа тийм үү? Энэ бол одоо энэ цаашдаа дахиадсан дахиад нэмэгдэх байх гэж таамаглаж байгаа. Хэдийгээр хугацааг зарцуулж байна та. Гэхдээ одоо яг эд оргил төвчрлийн үүдэл ер нь зайсангаас наашаа хотын төв рүү бараг цаг явна шүү дээ. Орой бас цаг явна. Тэгэхээр 2 цаг байгаач. Маш их шатхуун одоо цаг алдалт, шатхуу өргүү зарцуулт гараад тийм шүү дээ. Жишээ нь 2010 оноос хойшхын төвчрлэлтэй холбоотой хугацаанд бид нар чинь оролцоогоор 11.8 их найд байсан баха. Тийм. Шууд болоо шууд усаралцсан. Одоо яг энэ төвтий, төвжирлийн асуудлыг бид дөрөвдүгээр шиг таацтай яралтай шийдэхгүй бол яг энэ ирч ирээ жилд 80 мянгаар нэмэгдээд автозамын бүтээн байгуулалтын хурд нь энэ одоо хөгжлийнхаа хурдыг, худалдаа авалтын хурдыг гүйцэхгүй шүү дээ бас ойлгомжтой. Тэгэхээр бид цааш та энэ бодлогын дөрөвтэй алхам хийхгүй бол
Бараг 25 хүртэлх хугацаанд 4 жилийн хугацаанд 24.3 их нэгтсэн тооцоогдож байна. Маш их мөнгөийг шууд болон шууд тусаал бид нэр өргүү зардалтай шатхан зарч байна. Улаанбаатар хотод зорчиж байгаа тээврийн хэрэгслийн зорчих хурд 13 км цаг. Оргил ачааллын үеэр энэ хурд 8 км цаг болж буурдаг. Энэ хурдыг олон улсад тэг зөксөлт гэж үздэг. Төвжирэл яг энэ хിവэрээ үргэлжлэх юм бол ирэх 5 жилд Улаанбаатар хот зөвхөн төвжирлээс үүдэн 24.3 их найд төврийн алдагдал хүлээнэ гэсэн тооцоолол гарчээ. Тиймээс төвжирлийг бууруулах, өөрчлөлт шинжилтийг хийх зайлшгүй шаардлага бий болжээ. Улаанбаатар хот төсөв санхүүгийн төвжидмэл байдлаас шалтгаалан төвжирлийг бууруулах томоохон дорвитой алхмуудыг хийж чаддгүй байсан. Тэгвэл хотын хамгийн том тулгымцаа асуудал болох төвжирлийг бууруулахад жил бүр улсын төсвөөс 420 тэрбум төгрөг төсөвлөх түүхэн шийдвэр өнгөрөх 7 сарын 19-ний өдрийн засгийн газрын хуралдаанаар гарсан юм. Мөн улсын хуралдах Улаанбаатар хотын хөгжлийн бодлого эрхэлсэн төр хорог байгуулж хотын төвжирлийг бууруулах үндэсний хорогч байгууллаа. Дэлхийн аль ч улсад хөдөлгөөнийхөө ачааллыг бууруулах гаргалгаагаа олж шийдвэр гаргаад нэг сар нэг жилийн хугацаанд салсан жишээ байдаггүй. Ганц нэг шийдвэр гэхээс илүүтэйгээр цогц арга хэмжээ хэрэгжүүлж байж хөдөлгөөний ачааллыг бууруулна. Энэ жилийн тухайд хөдөлгөөний ачааллыг бууруулах боломжит аргуудыг хэрэглэх бол ирэх жилээс төвжирлийг бууруулахад улсын төсвөөс 420 тэрбум төгрөгийг зарцуулж эхэлнэ. Улаанбаатар хотын одоо яг автоцамтай холбоотой бүтээн байгуулалтуудыг ярихлаар хот төсөв хөө төсөв муутай гэдэг нэг ийм асуудлуудыг үеийн хотын дарга нар ярьж ирсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ асуудлыг бол бас тодорхой хэмжээний хэдэн алхам урагшлуулчлаа гэж харж байгаа. Тэгэхээр 2022 оноос эхлээд автоцамын төвчлэлийг бууруулахад улсын төсвөөс 420 тэрбум төгрөгийг одоо төсөвлөдөг байхаар одоо энэ зохицуултуудыг хийж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр ирэх жилээс ахуулаад шиг юм. Ер нь цааш яг энэ автоцамыг төвчлэлийг бууруулах тэр 420 тэрбум төгрөг юунд зарцуулагдах вэ? Хэр бас бодит дэмжлэг болж чадах вэ? Би бол одоо бодит дэмжлэг болно л гэж шарж байгаа. Ялангуяа 420 тэрбум төгрөг нь хаанаас гараад ирсэн бэ гэж. Манай иргэд бас тэр бодчихж магадгүй. Тэний зохиомжтой тооч юм шиг тийм. Зохиомжтой одоо жил болгон нийт Улаанбаатар хотын нөгөө орлого төвдрүүлж байгаа шуудын орлогоос сангийн ам руу 280 орчим тэрбум байснаа 320 болоод энэ жил 420 өнгөрсөн жил 420 болсон шүү дээ. 2 жил дараа нэмэгдээд байдаг. Тэгээ нөгөө тэрийг нь болохоор ялангуяа санхүүгийн тэр нэг арга гаргачлалаар нь томьёолд оруулж тооцоол. За нийт орлогын тооцоол, зарлагын хасаал. Тэгэл тэндээс яг бодит одоо шуудын орлогоос нь төлрүүлэх орлогоос нь улсын юуруу төсвөрөө татаад авчдаг. Тэгээ хотод өнөөдөр яг хөрөнгө оруулалтын хэлбэрээр хийх. За бодиттөө одоо шинэ нөгөө энэ замаа янзлах саад одоо бусад ногоон байгууламж энэ гэрлэн тохомохоо хөрөнгө оруулалт юм бол мондохгүй шүү дээ. Тэгээ энэ болгонд нөгөө өөрөө шууд ажиллаа хийгээд ингээ засаа явчих их хөвсөр нэрсээ байдаг. Иргэдэн татвараа төлөөд байдаг. Орлогын төвлөрүүлж өгөөд байдаг. Тэгээ энэ 420 тэрбум төгрөний одоо шуудын орлого бол зөвхөн Улаанбаатар хотынхоо одоо энэ нэг төвжирлийг бууруулах. За Улаанбаатар хотынхоо энэ стандарт норм нормативыг хангах, замын нөхцөлийг сайжруулах, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх олон улсын том хотууд шиг томоохон цэцэрлэг түрээлэнгүүд одоо байгуулах энэ зуны хаврын зун одоо намрын өвлийн цагт шалгаа байхгүй цэцэрлэг түрээлэндээ орж иргэдэн одоо нэг амьсгалдаг хотын нэг том ууршиг байх хэлбэрийн байгууламжууд дэлхийн том хотууд байдаг шүү дээ. Тэгэхээр энэ 420-ыг ер нь хаанаас гаргаж ирэв гэдэг нь ер нь хотын иргэдийн өөрсдийн төлж байгаа татвар байхгүй юу? Энийг буцаагаад улсын төсөв рүү татаад бүх аймаг руу хуваалцдаг. Тэгээ Улаанбаатар хотод нэг аймаг 5 хүрэхгүй дээ орчим тэр үед өнөөх хөрөнгө оруулалтын ажилтнууд үлдээ. Тэр нь энэ хотынхаа ханаж хүрдгүү. За мэдээж хот руу одоо жишээ нь бид нэр шилжүүлж өгж байгаа шүү дээ. Хотод бүтээн байгуулалтын ажилтнууд зөндөө л хийгэж байгаа шүү дээ гэдэг. Тэр улсын төсвийн хуультай эрх шилжүүлэх гэрээгээр ийм зүйлүүд хийнэ гэж ороод ирдэг. Тэр нь төсвийн хөрөнгө оруулалтаар хийх болдог. Эргээд газар чөлөөлтийн асуудал дээр хот өөрөө ундаг. Яасан нөгөө 2 тэрбум 3 тэрбумын хөрөнгө оруулалтаа сургууль зэрэг барих ажлын газар чөлөөлтөнд ер нь 5 тэрбум 6 тэрбум болчихлоо. За ингээ хотын хөрөнгө оруулалтын ажлууд явдаг. Их хурлын гүшүүд хот хоёрын хооронд бол ингээд бүлэ ойлголцолтой байна. Яасан хот газар чөлөөлж өгөх. Гүй хот яг үнэндээ мөнгө нь байхгүй учраас. Яагаад парк шинжилгээ хийж чадахгүй байна? Яагаад улаан хангамжийн их хүсрэг хот одоо шинэ шийдэж чадахгүй байна? Яагаад энэ 30 жилийн хугацаанд тавигдсан 1.6 их найтийн өр ширийг үйж чаддагаар хот дарж явж чадахгүй байгаа гэдэг чинь ерөөсөө бодит нөхцөл байдал. Ийм л болж байна. Тэгэхээр энэ 420 тэрбум бол ерөөсөө Улаанбаатар хотын хөрөнгө оруулалт хэлбэрээр орж ирнэ. Хөрөнгө оруулалтыг дэмжих хэлбэрээр энд нь юу ахын гэхээр хотуул одоо шинэ нөгөө замынхаа зурагцлыг хийцэн
За одоо шин төгжрлийг бууруулах чиглэлүүдээр л нөгөө зураг төслүүдэд хийцэн багс та. Сургууль цэцэрлэгч байж болно шүү дээ. Яг тухайн одоо дутагдж байгаа сонгоны харьхан дүүрэх баян зүрхч юм уу? Тухайн тэр дүүргүүдээс хотын төв рүү хүүхдээ зөөж байгаа сайн одоо тийм боловсрол яг тийм ээж аавуудын хүүхдийн сонгож байгаа сургуулиудыг тэнд нь бариад өгсөн таахгүй. Тэгэхээр наашаа ирэх юм аа шаардлагагүй болчихно. Тэр тийм байдлаар л үр нь энэ сургууль цэцэрлэг зам гүүрэн байгууламж за босод одоо жишээ нь төрийн үүрэгчлэгэнүүч гэсэн тийм ялгаа. Гарах ч таахгүй. Тэгжээч төвжирэлтэй холбоотой хэт их нэгтэр шилжин одоо хүч чадтайгаар буурна л гэж би зөвхөн харж байгаа. А зөвхөн зам бариад бас буурна гэдэг нь өөрөө бас өрөөсгөл болгох таахгүй. Одоо жишээ нь ингээд замын уулзуурыг тэлээд өчөөл болчихлаа гэж. Энийг дагаад бид нэг тодорхой одоо жишээ нь эдийн засгийн хөшүүрэгтэй тодорхой хязгаарлалтуудаар нөхцлүүдийг тавьж өгөхгүй бол уулзуур өргөсөж ахаал автомашины худалдаа авалтууд нэмэгдээд идэв. Эннийхээ худалдаа авч байгаа анхдагч хэрэглээнийхээ хурдыг бүтээн байгуулалтын хурд нь гүйцэхгүй болчихдог. Энэ дээр л асуудал байна. Энэ дээр л өөрөө яг чинь нэг төрлийн оролцоотой зөв зохицуулалтын бодлогыг бүтэрүүл гарах хэрэгтэй болж байна. Урт хугацаанд хийж хэрэгжүүлэх ажлууд нь тодорхой байгаа. А гэхдээ одоо яг ингээд энэ жилээс эхэлж байгаа учраас бас нэг боломжит аргуудыг бид хэрэглэх хэрэгтэй шүү дээ. Энэ жил хэрэглэх боломжит аргууд нь юу юм бэ? За энэ жилийн хувьд бол нэгдүгээрт нь одоо сургууль цэцэрлэгийн асуудал маань одоо 5-9 гэдэг ийм зарчмаар явж байгаа. 5 өдөр хичээллээ, 9 өдөр онлайнаар хичээлнэ гэсэн. За энэ бол ерхий болсон сургуулийн одоо нөгөө зорчил хөдлөө нөгөө хүүхдүүдэд зөөдөх зорчилгоо нь 50% буурна гэсэн юм тооцоол гарч байгаа. Нэгдүгээрт нь ойрт нь хэм бол ажлын уян цагийн асуудлуудыг одоо ярьж байгаа. Та ойрын хугацаанд бол шийдвэрүүд гарах бах. Ер нь сургууль цэцэрлэгүүдийг одоо бүсчилсэн байдлаар ойрхон 500 метрийн радиуст байгаа чинь дөрвөн сургууль байлаа гэж отоход тэр дөрвөн сургуулийн одоо цагийн зөрүүлэх за удлааны төвүүдийн цагийг зөрүүлэх за 7 өнөختө бол нэгт 5 дахь өдөр бол оргил ачаалттай өдрүүд өгдөг. За энэ ачаалтууд бол хамгийн зах хөдлөлийн төвүүдийн нэг хаах цагуудыг одоо амрах юм өдрүүдийг зөрүүлэх юм боломжийн судалж байгаа. За энэ дөр ойрын хугацаанд шийдвэрүүд бас гарах байх. За мөн түншлэн одоо төрийн захааны байгууллагууд, бизнесийн байгууллагууд дээр кар шеринг хийх боломжуудыг нэгдүгээр туриалах төрийн захааны байгууллагууд автобусны билет одоо картуудыг 6 сарын хугацаатай өгөх бас боломжийг судалж байгаа. За мөн түншлэн одоо төвийн бүсийн зогсоолуудыг төлбөржүүлэх. За энэ нь өөрөө ажилдаа автомашинтай ирэх боломжийг одоо нэг талаасаа одоо хязгаарлах гаралж байна. За нөгөө талаасаа энэ байгууллагууд ирж байгаа гаднаас ирж байгаа үйлчлүүлэгчид ирэхэд иргэдэд бол бас боломжийг олох ийм төслөдлийг үүсгэх ийм тооцоолол ажиллагаанууд олон ажлууд хийж байна. Ирэх жилүүдэд төгжрлийг бууруулахад 5 цог зарах хэмжээ авч хэрэгжүүлнэ. Үүнд 1-дүгээрт хот төлөвлөлтийн хүрээнд авах хэмжээ, 2-дүгээрт авто замын сүлжээг шинчлэх, 3-дүгээрт нийтийн тээврийн чанарыг сайжруулах, үр дэмжийг нэмэгдүүлэх, 4-дүгээрт замын хөдөлгөөний зохицуулалт төлөвлөлтийн инженерчлэлийн хүрээнд арга хэмжээг авах, 5-дүгээрт эргэцүүлэн зохицуулалтын хүрээнд арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр төлөвлөлөд байна. Яг хот нөгөө та бүгдийн хийсэн судалгаа гараад тийм ээ одоо байгаа төвшөндөө ингээд судлагдсан тэр стандартанда очих хугацаа юу нэр хол бол 30 жилийн алдааны гажуудлыг засахад одоо шинэ биднэрт төрийн залгамж чанар гэж явах хэрэгтэй шүү дээ. Аливаа ажил. 4 жилийн дараа шинэ дараагийн дараа гарч ирэх юм бол тэр дараа болж байгаа хүмүүс яг энэ залгамж чанарыг цааш нь ягшдл үргэлжлүүлээд аваад явах хэрэгтэй. Тэгэхээр тийм учраас нөгөө төрийн залгамж чанар гэдэг бол 1-р цаг хугацаа хэмнэнэ, 2-р хөрөнгө санхүү хэмнэнэ, 3-р нөгөө бодлогын бичиг баримтууд боловсруулалтын дээр үнэхээр одоо оновчтой бөгөө зөв яваад явах тусам эдийн засгт маш хэмнэлтэй үр дүнтэй богино хугацаанд хугацаа алдахгүйгээр дахиад цааш нь нөгөө үргэлжлүүлэх ажлуудыг хийж явах ёстой болго. Тэгэхээр би хотын ажлыг бас ингэж 24 оноос хойш бэлгийн унаасаа л гэж байна. Үнэхээр их одоо дотроо бас бодож. 2-р гэвэл төрийн залгамж чанар гэдэг бол бүх шатнтаал яваасаа гэж бодож байгаа. Зөв зөвхөн юм одоо дэмжиж ариулын хэмлэх зүйлдер нь одоо шинээр бодлогын цааш нь үргэлжлүүлээд хүний нөөцийн бодлогын цаашаа чадах чаа хин нэгний танилт тал биш хин нэгний хамаатан саднч биш те үнэхээр мэрэгжлийн технократ одоо тэр инженеруудыг Улаанбаатар хотод нь аваад магадгүй сайжруулах хүмүүсээ бол тэрийг сайжруулад ингээд бага авлам сайжруулад хотынхын төлөө гэсэн сэтгэлтэй залуусаар бага бүрдүүлж одоо явах хэвээр тэгж байж нь Улаанбаатар хотынхаа асуудлыг яг ингээд нэг тийм хуримтлагдсан асуудал биш тухайн асуудал гажиудалтай холбоотой барилгын төлөвлөлт зам ер нь олон юм байгаа энэ тул ерөөс.
Тэгэхээр эн чинь дагаад хүн нөгжих шүү. Яг тийм байдал руу орж бүгд зэрэг алхаж ижин хөгжлийн гажуудлыг бол засна. Тэгэхээр энэ бол 1 жил 2 жилийн асуудал багтаас биш. 4 жилдээ бид нар бол тултал ажиллана бие бол. Тултал ажил. Амжихгүй зүйлүүд байж магадгүй. Угаасаа бүгдийг амжуулдаг баатар ч угаасаа байхгүй нөхөд. Тэгэхээр би зүгээр бодохдоо бол энэ 10 жилийн тогтвортой байдлын үр дүнд энэ олон гажуудл болсон, алдагдсан стандарт бус тэгээ дөрмийн бус зүйлүүд би засагдах байх л гэж бодож байгаа. Тэгэхээр л тогтвортой л яваад байгаа. Энэ бодлого цаашаа үргэлжлүүлээсэйгээд. Үнэхээр суурийн бол сая услах гайгүй тавилаа шүү дээ. Хотын авт замын сүлжээг хөгжүүлэх төлөвлөгөөгөр шинээр 1500 орчим километр замыг барьж байж төвжирэл хэвийн хэмжээнд очно гэсэн судалгаа гарчээ. Үүнээс эхний ээлжинд богино хугацаанд 432 км авт зам замын байгууламжийг барихаар төлөвлөж байгаагаас авт замын төвжирэлд шууд нөлөө үзүүлэх 223 км замыг шинээр байгуулна. Энэ ажлыг ирэх 3 жилийн хугацаанд байгуулснаар авт замын төвжирэл 20 гаруй хувиар буух тооцоо гарчээ. Дэлхийн аль ч хотод тулгунтдаг асуудлын нэг бол төвжирэл. Буруу зохион байгуулалт, буруу төлөвлөлт гээд олон шатхааны улмаас бий болсон Улаанбаатар хотын төвжирлээс нэг сар нэг жилийн хугацаанд сална гэдэг бүтэшгүй. Гэхдээ хууль эрх зүйн хүрээнтчдэр, төсөв санхүүгийн хувьчдэр ирэх жилүүдэд хийж хэрэгжүүлэх ажлуудын суурь нь сайн тавигдсан гэх хотын даргын яриаг та бүхэн сонслоо. Төвчрэл урт хугацаанд шийдэгдэх асуудал. Нэг талаараа жолооч та биднээс хамаарх учир замын хөдөлгөөнд соёлтой оролцоорой.